Давстай кофег тоглон сууж амтлаарай. Лантанзе зохиолыг бичсэн би Монгол зүрх дуу оруулсан давстай кофе. 9-р хэсэг. Аллаг гарахаас хэд хоногийн өмнө номин ээжигээ салхилуулан цэцэрлэгт хүрээлэнгээр явж байгаад нэгэн бүсгүйтэй таарчээ. Уг бүсгүй амьдрал ахуйн дажгүй юу хэмээн санаа тавин асууж номин тохиолдсон хэрэг явдал буруу шийдэгдсэнийг өөрөөсөн ч илүү их мэдээд байх шиг. Яллах дүгнэлтийг буруу гаргахад нөлөөсөн хүмүүсийг ч нэг бүрлэн нэрлэхэд номингийн бодолтой зөрөлдөх аргагүй таарч байлаа. Бүсгүйчүүдийн яриа нийлж тэдний дайснууд нэг байсан нь өөрсөх хөмгөөлөгч юм. Харин өнөөх ихч бүсгүй ганц хүүгээ хүний гарт алдчихад нөхөртэйгээ хамт шар махтайгаа хатан яваа хүмүүс. Бүтэн нэг жил явсан шүүхийн эцсийн шийдвэр нь хүүгийн үхлийг золгүй явдал хэмээн дүгнэж хэргийн буруут нь ямар ч ял авахгүйгээр гадагшаа гараад сураггүй алга болсон. Тэдний шүүх хурлын дараа номингийн шүүх хурл болж хөөрхий охины талар цахим орчинд хар мэдээ тархахад номинг сэтгэлдээ ямар их шаналл зовлон тээж яваг өмнөөс нь мэдэрч өөрийг нь олоод уулзчих хамсан хэмээн бодож байснаа ч бүсгүй нуулгүй ярав. Тэгтлийн их сэтгэл гарган байсан бүсгүй цаг хугацаа уйлран одсон ч номинг хараад л шууд таних болсон шалтгаан нь энэ. Тэр өдрөөс хойш бүсгүйчүүд хоорондоо холбоотой байж өнөөх ихч өөрсдийн хийх гэж буй төлөвлөгөөт аллагын талаар мэр сэр цохойлгон ярьдаг болов. Номин тэднийг хийж чадна гэдэгт огт итгээгүй юм. Яаж чарсан тийм сайхан дүлгөөхөн, дулаахан царайтай, зөөлөн харцтай бүсгүйд нүгэл хийх зориг зүрх дутнаа хэмээн тэр бодсон юм. Хүүгээ алдсан эцэг их хоёр шаналн зовж бачуурсандаа ийм зүйл хэлж ярьж яваа нь үз. Игч бүсгүйг тийм зүйл хийж чадахгүй хэмээн бодож байсан номингийн төсөөлөлч зөв байсан юм. Аллаг гардаг шүүн эхнэр нь хийх үйлдэлээ зогсоо хэмээн нөхрөө ятгаад бараагүй тул арга мухардсандаа номингоос тусламж хүссэн боловч дэндүү оройтсан байсан юм. Магадгүй хүүг нь алсан гэхүүн Монголд буцан ирээгүй бол эхнэр нөхөр хоёр баригдахгүй байх магадлал ч өндөр байсан юм. Гэтэл сургахгүй алга болсон өнөөх хүүгийнх нь хэрэгтэй холбоотой хүн Монголд 2 хоногийн хугацаатай ирсэн алуурчин ирийг яаран сандран хөдөлгөхөд хүргэв. Хүүгийнхээ үхлийн өшөөг эцэг хүн олон нийтийн нүдэн дээр авчгаад "Хүү минь, аавыгаа уучлаарай" хэмээн хашгиран байсан гэдэг. Эхнэр нөхөр хоёр мөрдөн байцаалт шүүх хурал гээд бүхий шатанд номингийн нэрийг огт дурсаж яриагүй юм. Магадгүй ирээдүйд хуй сахиулах хүчний хүн болох гэж буй бүсгүйн ирээдүйд нь хэрэг болно гэж бодсон хэрэг байх. Тэдний хийсэн хэргийн уршгаар олон олон гэр бүлийн шудраг бус шүүгдсэн хэрэгүүд эхнээсээ ил болж сэтгэлдээ гуниг зүрхэндээ шаналл тейсэн хүмүүсийн зовлон дуусах шиг л болов. Номингийн давтан шүүх хурал товлсон хугацаанда болж бадрахын хорих хугацааг 2 жил 6 сараар тогтоосон юм. Бадрах үнээс 1 жил 2 сарыг нь эдэлчихсэн байв. Номин 2-р дамжаандаа санаа зовох зүйлгүй суралцаж ирээдүйн хуй сахиулах мундаг цагдаа болох эхлэлээ том том амжилтуудаар эхлүүлсээр байв. Гардан тулааны улсын аврагад дахин төрүүлж цэрэг хүчний буудлагын Аз ТВ-ийн рекордыг давтсан гэд түүний амжилтууд цэрэг хүчний бүхэл салбарт түгэн дэлгэрч эхлэв. Саяхан шавлахан биетэ жаахан охин нэгэн эрийн хүчинд мөксдөж амьдралд өвдөг нугарч толгой гудаан байсан номин сэтгэлийн хат ухааны төвчээрээр бүгдийг даван туулж хиндэж ялагдашгүй хүчрхэг нэгэн болж өссөн юм. Сэтгэл хөдлөлөө дээд зэргээр удирдан хянаж чаддаг онцгой нэгэн чадвар өөрийнх нь мах цусан төрмөл байсан бололтой буудлагаар хичээсэн эхний жилдээ л мэрэгэн буудагчийн амжилтуудыг биелүүлсэн нь түүнийг цагдаагийн сургуулиас дотооддох тусгай хүчний анги руу шилжүүлэхэд хүргэв. 5 жилийн дараа өглөөний наран цонхоор тусаж шүнжин шааган орсон борооны чиглэг сайхан агаар салхивчаар сэгэн хорвоогийн нэгэн өдөр эхэллээ. Сувда эртлэн босож ажил цэцэрлэгийн албанд явах эрхэм хүмүүсийнхээ өглөөний цаг бэлгэх гээд яаран босход түүний дэргэд хинч байсангүй. Өрөөнөөс өрөө хооронд үлми дээрээ гүйн хайвал гэрт нь байхгүй тодорхой болж таарав. Гадуур хөрмөө үлгүүрээс аван хаалганы бариулаас атгах мөчөд хаалга гаднаас нээгдэж бадрах зэ охинтойгоо хамт гаднаас орж ирэв. "Хүүе, та хоёр минь хаашаа яваад ирэв дээ? Бүр санаа зовоогоо айчглаа." "Оо, охин бид хоёр нь өглөөний цэвэр агаарт жаахан алхаад ирлээ. Аль миний охин даарагүй биз?" гэсээр ягаарсан хацрыг нь гараараа илбэхэд хоёр ой гарантай бяцхан охин "Үгүй ээ. Үгүй би даарагүй. Эмээ би усуй" гэхэд сувда зээ охиноо тэрэн галтагаар руу эргэлээ.
өөрийн хоёр охтой хорвоогийн муу мухаа бүхнээс хамгаалж чадаагүй гэж өөрсдийгөө буруутган байдаг бадрах сувд хоёр тэдэндээ өгч зориулж чадаагүй би сэтгэлээ амьдралынхаа эцсийн амьсгалаа тасрах хүртэл харж хандаж хайрлан химэн бяцхан охиндоо огт хэр халдаахгүй дэрэгдээ өсгөж байгаа нь. Охин нь чимээ өвөд учиргүй их хайртай. Цэцэрлэгт орсон ихний 7 хоногт нь өдөржин гадаа нь хүлээсээр байгаад ирдэг байсансан. Харин одооноос арай л гайгүй болж байгаа. Тэд өглөөний цайгаа уучгаад зургтныхаа өмнө игнэн сууж ханийн цаг руу гарна. 7 хоног бүрийн тогтсон 2 өдөр нэг цагт номинтой видео коллор холбогдож ярилцдаг билээ. Тогтсон цагч болж номингийн дүрс орж ирлээ. Хүүе, миний охин сайн уу? Сайн. Ээжи сайн уу? Ээж нь сайн сайн. Эмийн өвөтэйгөө миний охин гоё байна уу? Тий. Аав яасан? Аав нь одоохон ороод ирнэ. Гадаа жаахан ажилтаа байгаа. Миний охин ээжигээ санаж байна уу? Үгүй ээ. Тэгвэл аавыгаа санаж байна уу? Үгүй ээ. Гэхэд хажуунаас нь эмийн зөө охиноо гижигдэх хайдан. Чи яагаад худлаа яриад байгаа юм бэ? Аав ээж маргааш ирэхүүгээд өвгөн бит хоёроос байнгал асуудیں۔ Миний охин аав ээжигээ санаж байгаа те? Жохон санаж байна. Аав ээж нь удахгүй очлоо за. Маргааш уу? Хөөрхөн штий. Тэгнэтиг нь аав ээж нь маргааш очно химэн. Номинг ярьж байхад инх тамир гаднаас амсгаатсаар орж ирээд. Хүүе, миний охин сайн уу? Сайн. Чи сайн уу? Аав чи маргааш ирэх үү? Юу маргааш вэ миний охин? Аав ээж нь одоо ийм хоноод очно гэд 4 болон 5-ын хуруугаа үзүүлж 45 хоногийг заав. Намын сургуулаа төгсөөд Америк руу тусгай хүчний 1 жилийн сургалтанд Монгол улсын аюулгүй байдлын зөвлөлөс санал болгосон 6 хүний тоонд багтан явсан юм. Номинг Америкт очоод 1 сарч болоогүй байхад Монголын цагдаагийн байгууллагаас дахин 2 хүн нэмж илгээсний нэг нь Инх Тамир байсан юм. Ламтанзээ өгүүлгийн 1-р бүлэг үүгээр төгсөж байна. 1-р бүлгийн турш хамт байсан та бүхэндээ баярлалаа. Ламтанзээ өгүүлгийнхаа 2-р бүлгээр тун удахгүй уулзцай. Давстай кофег тухлан сууж амтлаарай.